Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монголын боловсролын компани Move English Англи хэлний сургалтын төв. Сайн бацгаана уу? Та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. 506 дугаартай гавгийн мөнх эрдэнэ. Хоёрдугаарсандаа би Robin гэдэг дуучны Dancing on my own гэдэг дуу сонгосон. Энэ маань ингээд баг клабын клаб жанрын тийм темптэй байгаа. Энэ жилийн тэмцээнийг ингээд мэдлэг боловсруулалтыг ингээд дэмжиж олон байгууллагууд хамтдаа ажиллаж байгаа маш баяртай байна. Сандарч байна. Итгэх гойлсан байна. Сэтгэл зарлаа. Тэгтээ хөдөлж байна да. Junior Space Tanks 2016 тэмцээнд 506 дугаартай оролцож байгаа. Дүүдээ амжилт хүсье. Чи чаднаа. Заасмано. Манай Junior Space Tanks-ийн үнэн ч оролцогч. Хэд вэ? 500? 506. Somebody said you got a new friend. And does she love you better than I can? Back sky over my soul. I know where you at. I bet she's around. Stilettos and broken bottles. I'm spinning around the circus. I'm in the corner watching you kiss her. За сайн байна уу? Сайн байна уу? Би чамаг гэдэг нэг л одоо манерэр чинь ерөөсөө мартдаггүй. Тэрний юу ихлээр дээд өнгөнүүд дээр ингэж таг зэрэг шахдаг байсан те. Тэгдэг байсан те. Болцсон байна. Баяр үргэ. За тэгээ дээд өнгөнүүд арай л гоё бас нэг мэдрэмжтэй чанартай байдлаар авдаг болцсон байна. Тэрэн дээр ч бас баяр үргэ. Гэхдээ дууныхаа эхлэлтэн дээр нэг жоохон бүтлгүүцсэн те. Тэрэн дээр нэг жоохон эвгүй санагдлаа. Аа тэгтээ яг ингэ сүлийнхээ эсхэр ингээ гоё засраад өөрийгөө засаад ингээ гоё эвтэйхэн болгоод авч чадлаа л да. Миний хувьд бол 3 дугаар шатны дээрээ үсгэд бол болохгүй зүйл бол байхгүй юм амжилт хүсье. Баярлалаа. За надаа бас тэгээ сүүл рүүгээ ороод ингээ тактикийн
алхам хийгээд ажгүй өөрийгөө яг уламжийн харуулж чадлаа гэж үзэж байна. 3 дугаар шатны үсээ талтай. Тав. Тав тэнцтэй амжилтсэн. Бүгдэр гурчтай баярлалаа гэж хэлээрэй. Бүгдэр гурччих юм бол үнэхээр гоё мэдэрч юм чинь. Тийм үү? Оо та. Тийм баха. Айгуул гоё. Дундад гараад, найз зөвхөн гараад ирээч. Амар сэтгэл гаргасан юм аа. Дааж их сайхан тоглосон. Пиано, ерөөсөө тэр динамик пиано, крешендо, декрешендо. Хой тоглосон. Үнэхээр бүгдөө ингэ хийсэн. Тэгэхээр баяр үргэ. 50% таних шүү. Аа. Хариулаад үнсэхгүй юм уу? За баяр үргэ. Дараагийн шатнд уулзцай. Хилгээс өмнө үсчдэг байсан. За баяр үргэ. За энд нэг ийм усууд яваад байгаа маа. Би одоо энэ өглөөсөө яваад байгаа юм. Юу хийгээ яваад байгаа усууд юм бол гэж хэлсэн чинь манай оролцогчд байсан юм байна. За энэ бол нарийн хайсан. Тэгээд Universe Best Songs нэвтрүүлэг хийгээд ер нь UBS-ийн санаачлан зохион байгуулалт тэмцээн төсөл нэвтрүүлгүүдэд бол идэвхтэй оролцдог оролцогч бол Мөнх Эрдэнэ. За тэг Мөнх Эрдэнэндээ ямар ч юм 5 одоо шүүгчээс 5-улангаас нүлэг авч гарч ирсэнд баяр үргэ. Маш их баярлаа. Ингээд хэлж гинэ дараагийн шатндаа гэж хэллээ. За таны сэтгэл хөдлөл хэр ямар хэмжээнд байх юм? Маш сайхан байна. Би өөрөө дандаа итгэдэг. Ер нь ал шилдэг болно гэдэгт би бол амар хөвтэй хамгийн том дэмжигч нь. Тэгээ ер нь ард чадна гэж бодож байна. Магадгүй би нэг жоохон юм ярих юм бол баярын нөлмс одоо нүднийх нь аяганаас даваад асгачих гээд байх шиг байна. Ярих уу болов уу? Ярих юм байж гүү. Ярих уу тийм. Тэгчихэд нэг сайн. За тэгчихэд нэг сайхан одоо том том бөмбөрсөн сайхан баярын нөлмс та уулзах юм байна гэдэгт итгэлтэй байна. Та мөн хэрднийг ер нь хэр дуулдаг гэж боддог уу? Оо хамгийн шилдэг гэж бодчих. Миний хувьд бол хамгийн мундаг даа. Энд чи зөндөө дуулдаг хүмүүс биш. Зүгээртэй миний хувьд үнэхээр хамгийн мундаг. Энд камер урж байгаа залуу үнэхээр гоё дуулдаг. Хамаагүй. За тэгвэл Мөнх Эрдэнэ одоо дараагийн шатанд нэг юм хэлэх хэрэгтэй баг чи. Магадгүй үзэгчдтэй хамтдаа үзэгчдийн итгэл сэтгэл дэмжиж байгаа дэмжлэг бас чиний хүсэлт чинь бас нийлээд энэ хүнд хүрэн шүү дээ. Дараагийн шатанд бол шилдэг 12-т үлдэнэ гэж бол үнэхээр хэлтгэж байна. Яг гэвэл чи хамгийн мундаг дуучин шүү гэж. Тэрийг аюугаар баталгааж болох юм. Цаг хугацаа харуулах хэлгээд ээ. За ингээд ийм сайхан энерги, ийм сайхан ирчвч, ийм сайхан хөгжмийн мэдрэмж нийлсэн энэ залуу уран бүтээлч, залуу хосуудтай хамтдаа Universe Best Songs 2016 үргэлжилж байна. Бидэнтэй сугаас солилгүй хамтдаа байгаа. Үзэгчид та бүхэндээ энэ мэд залуу уран бүтээлчдийн баярлсан хөөрсөн сэтгэл үргэлж хамтдаа байгаа шүү гэдэг хэлмээр байна. Бидэнтэй хамтдаа байгаараа та бүхэнд ч гэсэн амжилт хүсье. Дараагийн шатан дээр гоё уран бүтээл, гоё үзүүлбэртэй уулзъя.